Хөдөлмөрийн Баатарын сургалт эрдэм судлалын ажлын он жилүүд 1991-ээс 2023 он. Дондвон 1991 оноос Уулуурхан инженер Марк Шейдрийн мэрэгчлэр мэрэгжилтэд боловсон хүчин бэлтгэх ажлын үндэс суурийг шинжлэх ухаан технологийн их сургуульд тавьж, сургалтын материалын баазыг бэхжүүлэх, багшлах боловсон хүчнийг бүрдүүлэх, сургалт үйлдвэрлэлийн холбоог бэхжүүлэх ажилд итвэх санаачлагтай ажиллаж, ном, сурах бичиг, гарын авлага, тавхимал, эрдэм шинжилгээний өгүүлэл, илтгэл зэрэг 226 бүтээл бичиж хэвлүүлсэн байна. Эдгээр бүтээлүүд нь манай орны Уулуурхайн салбарын шинжлэх ухаан, техникийн дэвшилд бодит нөлөө үзүүлэх бүтээлүүд болсны дээр эх орондоо Уулуурхайн дээд боловсролтой мэрэгжилтэн бэлтгэхэд оюуны үндсэн бааз болж, Марк Шейдрийн ухааны онол, практикийн мэдлэгийг оюутанд олгох гарын авлага, ширээний ном болон хэрэглэгдэж байна. Мэргэжлийн гүн мэдлэг, гадаадын ихтэй сургуулиудтай хамтран ажилласан туршлага, шинжлэх ухаан технологийн их сургуулийн Уулуурхайн их сургуулийн салбарт 20 гаруй жил багшилсан хөдөлмөр нь Дондвыг өөрийн гэсэн школыг төлөвшүүлсэн нэр хүндтэй сурган хүмүүжүүлэгч болгожээ. Монгол улсад уулын инженер Марк Шейдрийн мэрэгжилтэн бэлтгэсэн түүхэн үйл явц, Монголын Марк Шейдрийн салбарын хөгжил дэвшил нь уулын инженер Марк Шейдер Дондвын ажил амьдралын түүх намтартай салшгүй холбоотой байна. Дондвын эрдэм шинжилгээний өгүүлгүүд бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Унгар ард улс, Өмнөд Африкийн бүгд найрамдах улс, Оросын холбооны улс зэрэг улсуудын нэр хүндтэй хэвлэлүүдэд нийтлэгдсэн байна. Дондвон 2005 онд шинжлэх ухаан технологийн их сургуулийн тэргүүний сурган хүмүүжүүлэгч багшаар шалгарч байсны дээр 2006 онд түүний бичсэн Марк Шейдрийн ажил сурах бичгийн цувралууд нь шинжлэх ухаан технологийн их сургуулийн хэмжээнд 1-р байр шалгарсан байна. Дондвон төр нийгмийн зүгээс ихэл хүлэн аймаг, хот, дүүрэг, сум орооны ардын депутатуудын хурлуудад ардын депутатаар 9 удаа сонгогдсон ажиллаж байсны дээр Монгол улсын ардын их хурлын депутатаар сонгогдож Монголын төрийг түшилцэж явсан. Дондвон амьдралынхаа бүх хугацаанд шинэ үйлдвэр байгуулалцах, шинэ зүйл бүтээхийн төлөө цоцолтгүй хөдөлмөрлөж ирсэн манай улсын шилдэг инженер техникийн удирдах ажилтан, уулын үйлдвэрийг удирдах гарсан мэрэгжилтэн төдийгүй олон зуун шав бэлтгэсэн эрдэмтэн судлаач хүн юм. Гэргий Батсүхэн уулын баяжуулалтын мэрэгжилтэй бөгөөд Бүрэн цогтын Гянт уулын уур хайд баяжуулагч, Шарын голын нүүрсний уур хайд Марк Шейдрийн ажилтан, Багнуурын нүүрсний уур хаан техникийн архивын эрхлэгч зэрэг ажлуудыг он удаан жил хийсэн Монгол улсын тэргүүний уур хаачин алдар цолтой нэгэн билээ. Гэргий Батсүхэн хөдөлмөрийн Баатар Дондвын ар гэрийн албыг 100% хариуцдаг эрхэм хатагтай мөн билээ.